Хоёулаа бачад нэвтрүүлгийн ивент этгээж гунаан төрлийн амттай Алиби Орментер. Мөн гүт чигэр мод. Нэвтрүүлгийн ивент этгээж гурван төрлийн жимсний амттай гатаж хэр Кизминд. За, хоёулт найдтайгаа танилцъя. Сайн уу нэ за. Сайн уу. За, амрыгири. Амрыгири. Манай чи яг цэргээ авчиг уттай юм биштэй. Хамд тий. Ямар гоё уцсан. Ээж ойж өгсөн. Оо, тийм үү? Начи нөгөө нэг кинон дээр гардаг шүү дээ. Нөгөө усан зэргүүд байдаг шүү дээ. Яг тэр шиг амт тий. Аха. За, ямар гоё юм бэ? Тэр ингэжтэн зүйс медалийн тухай асууж чадах уу? За, ямар учиртай, ямар медаль вэ нэ за. Энийг би тэмцээнд оруулсан. Нөгөөд гэн. Элинуу? Ди. Бүжгийн тэмцээнд. Вау. За, стогой мундаг авьяастай хөгд ирсэн юм байна. Тийм ээ. Ямар авьяас үтгэж байгаа юм лээ за. Дуу шүлэг өнсөг. Төө шүлэг өнсөг. Нэр нөө нэр найзгаа нэрийг асуу юм шүү. Тийм тий. Найз юм ингэдэм. Дүрэн Баяр. Хэдэн настай вэ Дүрэн Баяра? 7. Өнөөдөр миний төсөө өдөр 4 сарын 29. Төсөө өдрийн. За найзтай төрсөн өдрийн баярын мэндийг бонг можох мишэл гурав нь хүргэж байна. Найзтай ад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье нэ за. А өнөөдөр төсөө өдөр сайхан тэмдэглээрэй заа юу. За ингэж нэг цахаа бүгдээрээ дуугийн сонсъё. Утсаг барьсан дөрхөн арт мен өгөн бохарыг заасан багангийн багшта баярлаа. Бэлчэрхэн бичэж сурлаа. Багангийн багш та би хайртай ухаан сэрсэн бодлы санд мен та бодо харгийг заасан багангийн багш та баярлаа. Бэлчэрхэн бич бодож сурлаа. Багангийн багш та би хайртай үсэг таньсан саруулад мен зөв унш харгийг заасан багангийн багш та баярлаа. Бэлчэрхэн бич уншиж сурлаа. Багангийн багш та би хайртай. Багангийн багш та би хайртай. Баярлалаа. Баярлалаа. Ястаа гайд болсан. Одоо шүлгийн сонсъё. Цагаан сарын шиний нэгний өглөө цайгаа чанаад гойлоо өмсөө тоноор нар тусхийн алдад томчууд багчууд өвөгийн цуглаж гэр дүүрэн хүмүүс гар зөрүүлэн золгов. Ачаад ирсэн чи аав золгосонгүй, ах бэргэн нэгчтэй золгосонгүй, авгаан нөхөр хоорондоо золгодгүй, ардын ос байдгийг мэдэж авсан. Айл гэр бүл тоглохдоо алматаага би золгохгүй. Баярлалаа. Санди дуу ансхын дуу шүлгийн юу нэ хэн залгсан бэ? Ээж. Тэгвэл гэргэндээ андаад гой мэнчлэгээ үргэдэхгүй. Аа бэж өвөө эмээтэй ах ихчэндээ найзтай багштай хайртай шүү. Манай нэр чи зөндөө олон хайртай хүмүүс үйд юм штий. Аа. За одоо гурван нэр зэрэг ойлгоод алгараа. Гүйн гүйн үзэгэл цацур явын явын яскгүй цацур дээр юу вэ? Могой. Зүг үү? Үгүй. Хагай. Үгүй. Зарул. Үгүй. Чи юу лаа? Үгүй. Уг. Муу юм бол таа. Хэн? Яаж бууж өглөө? Хэл. Та таахгүй юм байна. За, өөр. Хүн бацтай хөөрхөн хүүхэд тэр юу вэ? За би нэгт яаж сонсч ирсэн шүү. За. Ань юу лээ? Яг энэ байна. Хүнд болтой хөөхөд. Би аль тестөө мэдгүй байна. Тэсэн бодтой гонго. Юу лээ? Заавч.
За бууж өглөө. Бөөр. Оо, ти би сонсч байгаа байхгүй. За, өөр тэгэхээр ойлгоо нь. Болцно үнэ за. За, өстөө мөндөг үнэ. Найдсаа баярлаа авьяас үзүүлсэн. За, тэгэхээр найзгаа одоо бүгдээрээ Толомийн болонда өрье. Толомийн бол эхэлж байна. За, алдаа зүрдэг эргүүлээ. Манай нэвтрүүлгийн маань үздэггүй. Аха. Чамд юу маань нэвтрүүлгээс бүр хамгийн их гоё таалагддаг нь ямар хэсэг вэ? Нинд хэсэг. Энэ аа бэлтгэлийн хэсэг үү? Аа за тэгвэл асуултандээ сайн хариулах юм бол билүү гэж шүү. Энэ нэг гэж. Поко. Айс дитэ. За маань нэвтрүүлгийн ивент итгэж асуултыг асууя. Ахалтай сайн сонсоорой заяо. За. За чи үлгэр уншдаг уу? Үлгэрт байж тээ. Долоон одоотой хамт амьдэрдэг гүнжиг хэн гэдэг вэ? Сасанго. За баяр үргэ. Тимэ сасанго ба долоо одоо гэдэг шүү дээ. За ингээд асуултны амжилттай хариулсан байгаа бүгдээрээ дараач юу болох? Дэлгтээд одоо үдээ үр яа. Дэлгтээд оо маань хэлж байна. Амттай дэлгтэндээ дэлгтээ тоо гарий. Алиц энэ бүх тооны хард бэлэг байгаа шүү за. За өөрөө яг хамгийн дуртай тоо хэлчих. 10. За 10. 10-ийн ард нээлт маань ямар бэлэг байна? Вау! Дүнгийн цай хилсэн ундаа байна штэ. Би ч юм хэллээ. Поко. Айс ти, тийм ээ. За нээлт маань ууж үзээгүй юм шиг байна. Амтлах уугаарай заяо. За. За мөн нээлттэй нэвтрүүлгийн үед итгэчих. Энэ гоё удаатай гарын бэлгийг бэлгэлж байна. Баярлаа. Үрээн энэ. Хүүхд багчуудаа, яслиг багчуудын нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Ингээд дараагийн хавьсны нэвтрүүлэгт хамтдаа уулзъя.